19 оны 1 сарын 23-нд дугаар хүчин төрөв. Нийслэлийн үндэсэд ажилтгын салбарын улсын засгийн газрын 2016 оны 202 дугаар тогтоол. Сонгийн арга дүргийн 21-р оны төрөв цэцүүд. Совтын сонгуул. Совтын сонгуул. Thank you.
бай болгох, ялангуяа одоо хүмүүстэй ажиллах салбарын одоо бид хамт олон та бүхэн хийж хэрэгжүүлсэн хөдөлмөрийг тань өндрөөр өнөрч нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас бол шийдвэр гаргасан. Ингээ та бүхнийхээ цаашдын ажил хөдөлмөрт өндрөөс өндөр амжилт хүсье. Одоо гарч байгаа сар шинийн одоо мэндийг бас өргөн дэвшүүлээ. Та бүддээр дамжуулж та бүддийн хамт олон гэр бүл өр хөхт тань ажил за мөн одоо хүнсүүдэд аж ахуйн салбарын нийт одоо толондоо бас гарч буй шорон дахаа жилийн одоо мэндийг нийслэлчүүдийн нэрийн өнөөс өргөн дэвшүүлье.